Mehreren Bild holt schon. За. За би түрүүн хэдэн тодорхой зүйл гадаад харилцааны сайдаас асуусан. Тэгээ тодорхой хариулт бол бас авч чадсангүй. Тэгээ эдгээр одоо улс орнуудад элчин сайдын яам, консулын газар нээгээд ямар одоо үр дүн эдийн засгийн одоо шинэ харилцаа улс оронд шинэ техник технологийн одоо тэр шинчил өөрчлөлтүүд орж ирэх юм гэдэг ийм зүйлийг би асуусан. Тэгээ энэ дээр бол тийм бодсон, тооцсон энэ элчин сайдын яам тэнд Монгол улсын төлөөлөл сууснараа ийм үр дүн ашиг гарна гэж ингэж бодож байгаа одоо хийсэн зүйл бол байхгүй байгаа юм байна. Зүгээр л одоо ер нь нэг харилцаа цаашдаа шаардлагатай гэдэг үүднээс ийм долоон газрыг бол оруулж ирж байгаа юм байна. Тэгээд сайд бол энэ ингээд их хурлын шийдвэр гарангуут бүгдэрэнгийн байгуулчих гэж байгаа бишээ гэж ингэж хэлж яана л да. Нэгэнт их хурлын шийдвэр гарах юм бол гарсан их хурлын шийдвэр бол сайдын бийлүүлэх үүрэг болж хувирна. Та 13 оны төсвийн тодтол 14 оны төсөв дээр бол энэ долоон газрынхаа төсвийг тавиулах гал одоо их хурлын шийдвэртэй юм чинь би яах юм бэ гэж ингээл гүүн. Би бас энэ сайд гэдэг албыг нэг хэдэн жил хийж илвэс. Ерөнхий багцааг нь бол мэдж байна. Тийм учраас өнөөдөр тийм үг хэлж их хурлын гишүүдийн хуурч конопт оруулах гэж оролдох хэрэггүй. Олон гишүүд ярьж штэ. Жакарта, за тэгээ Барзил, Кабул. Тэгээ энэ улсуудад одоо элчин сайдын яам нээгээд ямар одоо үйл ажиллагаа явуутах, ямар ашиг үр дүн гарах юм бэ? Бишкекэд ерөөсөө 7 хоногт 2 удаа Улаанбаатараас хөөрсөн онгоц 30 минут л зогсож байгаа. Өөр бол Бишкекийн талаар ер нь бид нар хизээ одоо тийм их харилцааны тухай ер нь яригдчих байсан юм бэ? Ерөөсөө л одоо нэг Улаанбаатар Стамбулын онгоц нэг 7 хоногт 30 минут зогсдог болсны төлөөлөл тэнд консулын газар одоо байгуулах. Тийм учраас энэ асуудлуудаа болц сайда та татаж аваач ээ. Хурлын гишүүд бас бодооч ээ. Өнөөдөр эдийн засгийн байдал ямар байгаа гэдгийг бол та бүхэн бол мэдж байгаа. Би бол яг татварын орлого 96 тэрбум төгрөгөөр тасарсан. Татварын орлого 96 тэрбум төгрөгөөр тасарсан. А ер нь бол хүний хөгжил сан, бусад нийгмийн даатгалын сан мантайгаа нийлэх юм бол 300-аас 400 тэрбум төгрөгөөр 4 сарын одоо сүүлийн байдлаар бол ингээд тасраад явж байгаа шүү дээ. Засаг барьж байгаа улсууд ядаж энэ орж байгаа гарч байгаа юм а ерөнхий баримжаа вакцааг нь мэдчихэмээр юм. Тийм учраас ийм эдийн засгийн нөхцөл байдалтай байхад бол ингээд 7-ийн 7-ог нээж болохгүй. Би бас нэг ерөнхий сайдар 2 жил ажилласан юм. Би 2 жил ажиллахтаа бол 2 л газар элчин сайдын яам нээсэн. Тэгвэл бол бид нар тэр үед улс орны эдийн засгийн байдал ямар байсан гэхээр эдийн засгийн өсөлт бол 10%. Ядуурлын түвшин 36% байж байгаад 32.1 болоод буурчихсан. Цалин дэвтрийг бүгдийг 3 дахин нэмчихсэн. Гадаад худалдаа Монголд анх удаага ашигтай ийм тэнцэл одоо гарчихсан. Татварын орчин 10-25 гэсэн хувь дээр буулгаад Монгол орон бүс нутгаар хамгийн бага татвартай улс орон болчихсон. Хүүхдийн мөнгийг бид нэр 11,300 төгрөг хүргээд бүх Монголын бүх хүүхдэд өгчихсэн. Ийм эдийн засгийн нөхцөл байдалтай байж байхдаа бол 2 л газар элчин сайдын яам нээжсэн. Тэгэхэд өнөөдөр 7-8 сар болсон засгийн газар 7-8 газар элчин сайдын яам, консулын газар байгуулна гэж орж ирж байгаа юм бол арид хүрэгдэж байна. Болд сайд энийгээ татаж аваад дахиж судалж үзээд намрын чуулганд оруулаад ингэж явах нь бол зүйтэй гэж би бол бодож байна. Энийг бас их хурлын гишүүд та бүхэн бодооч ээ. 7-ийн 7 газар ингэж байгуулна гэдэг чинь бол арай л бөөндөж байна, арай л шуурхайлах гэж оролдож байна аа.